Аримын төрөө үзэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн мигмар гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулна. Чандмын ууланд ээж шүтэн хөшөөг босголоо. Удаангом сумын ерөнхий боловсролын 4-р сургуулийн жил эцсийн тайлангийн орлууллоо. Байгууллага хамт олонныхоо шинэ жилийн хүлээн авалт мэдчилгээг MBC телевизээр агентийн дарга төсвийн менежерүүд хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сургалтанд хамрагдлаа. Удаангом сумын ерөнхий боловсролын 6-р сургуулиас Ахмад багш нарт хүндэтгэл үзүүлэх өдрөлгийг зохион байгууллаа. Next Electronics-ийн увс салбар шинэ жилийн бэлгээ задлаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарал хандуулна. Эхний мэдээг танилцуулъя. Улаангомчуудын шүтэн Чандман улаан уулын ингэрт ээж шүтэн хөшөөг босголоо. Тус хөшөөг Улаангом сумын ард иргэдийн захиалгаар хувийн хэвшлийн дэмжлэгтэйгээр босгосон байна. Хөшөөний нээлтэнд Улаангом сумын ард иргэд болон ээжүүд өргөнөөр оролцлоо. Хол газраас нутагтаа ирсэн хүмүүс эхний ээжинд улаан ууландаа очиж тайлбар авахаас гадна олон төрлийн ач тустай улаан уулынхаа аршин хүртдэг уламжлалтай. Тэгвэл сүүлийн жилүүдэд улаан ууланд очиж зугаалах нэрээр архитектор, хог хаядаг, бохирдуулдаг явдал ихээр ажиглагдах болсон. Үүнтэй холбогдуулан Улаангом сумын иргэд шүтэн уулаа хамгаалах савдгийг нь сэрэх хүсэлтийг Улаангом сумын удирдлагуудад хөргүүлсэн бөгөөд уг хүсэлтийг Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга ганцогт ажил хэрэг болгохоор зүтгэсэн ч төсөв хөрөнгө байгаагүйгээс энэхүү хөшөөг босгох явц удааширсан байна. Ингээд хувь иргэнд санал тавьж хамтарч ажилласнаар ээж шүтэн хөшөө улаан уулын ингэрт босож байгаа нь энэ юм аа. Улаангом сумын иргэдийн хурал засаг даргын хамгаалалтаас санал болгосны дагуу нутгийнхаа бас Чандман эрдэнэ болсон уулынхаа шүтэнийг амьлуулж байгаадаа маш баяртай байна. Ээж хүн гэдэг бол хүний хамгийн нандин эрх юм. Ээжийнхээ төлөө бид нэр гал руу орсон ч болно, ус руу орсон ч болно. Тэгэхээр зэрэг энэ бүхнийг сонсож бас бид нарыг ингэж хайр ивэлдэ багтааж цаашдынх нь хүн болгоны ажил амьдрал тэгж байх болтугай гэж хүсэж байна. Маш их баярлалаа. Энэ цагаан өдөр одоо ээж шүтэнийхээ хөшөөний нээлтийг хийгээд одоо сэтгэл өндөр байна. Баг болгоноос сайхан ээж нэр ирж одоо манай ээж шүтэний хөшөөг шүншиглэх ажилд бас оролцож байна. Тэгээд одоо бас бид бүгдийн одоо энэ хүмүүстэй хамтарч байсан энэ сайхан ээж шүтэнээ бас манай усын ард иргэд залуучууд маань одоо шүшгэлж байгаа энэ нэгсэндээ одоо ламнар маань ингээд ном уншиж гэдэг чинь ээж маань амь уурж одоо нэгсэндээ амьтаа уулж гэсэн үг шүү дээ. Тэгэхээр зэрэг залуучууд маань энд одоо хайр гамтаа бас хажуу хавьд нь янз бүрийн хог новч тайрахгүй шүтэн болж байгаа учраас энд бол манай усын ард түмэн бас сэтгэлээсээ хандаж одоо бүгдийн одоо шүшгэлэх одоо бас юм ээж шүтэн бий боллоо одоо сайхан болж байна. Хөшөөний нээлтэнд сумын ард иргэд ээж нар өргөнөөр оролцсон бөгөөд алдарт эгчүүд цай сөөний дээжээ өргөж ээж шүтэндээ үр хөөхөд төрөл төрөсдөө даатгалаа. Мөн энэ үеэр залуу хооч үеийнхэндээ Чандман улаан уулаа сүслэн дээдэлж ээж шүтэндээ залбирч явахыг ашлал уянтай ээжүүд захиж байсан юм а. Манай аймгийн иргэдийн хурал тамгын газрын санаачлахаар энэ сайхан ээж хөшөөг одоо барьж байгуулж өгсөн аймгийнхаа иргэдийн хурал тамгын газрын одоо эрхэм нөхдөдтэй баярлал талархснаа илэрхийлье. Манай энэ улаан уул бол одоо эмэгтэй савдагтай одоо ийм сайхан уул байгаа. Энэ ууландаа одоо сайлихад ээжийг бид өргөж энэ ууландаа одоо залбирч байдаг ээжүүд маань энд ирсэн байгаад би талархаж байна. За тэгэхээр одоо энэ сайхан барьж байгуулж өгсөн энэ одоо ийм сайхан сөндөрлүүлсэн энэ сүншгэлсэн энэ сайхан хөшөөгөө одоо манай ард иргэд манай одоо хооч сайхан нандин сайхан хадгалж энийг өргөлж хүндэтгэж цэвэр ариун байлгаж байгаасаа гэж ээж хүний хувьд би хүсэж байна. Залуурч сайн тагч сайн яаж ямар байна. Надад хувьд тийм байна. Ээжнээ их маш их баярлж байна. Одоо 84 нас хүрээд их сайхан юмд оролцож байгаа. Энэ бүхэл энэ кракид энэ ламнар энэ дарганар маш их баярлж байна. Анарын ажил үргэлж сайхан энэ өдөр чиг энэ дээр өргөж байгаа энэ татал чиг цагаан сайхан явтаа гэж яриа.
Манай аймгийн лам хуврагууд шашны ёс заншлын дагуу хөшөөний мэлмийн нээх буюу хөшөөг амьлуулах үйлийг хийлээ. Хүн бүр ээж аавдаа залбирах нь ямарч бурхан залбирснаас илүү ач тусаа өгдөг. Тиймээс мянган ээжүүдийн буян заяа шингэсэн ээж шүтэн цайс хүнийхээ дээжээ өргөж байхыг захилаа. Монголын эмэгтэйчүүд бол ээжүүд бол тухайн орон нутгийнхаа тус савдаг үйл хуваагангаа тэгээд төрийн сүд байгаль ихтэйгийнхаа 400-800 гэст одоо өглөө сүү цайныхаа дээжийг одоо өргөхөд гэр бүл ард иргэдэд даатах нь одоо даатдаг заншилтаа. За энэ Өвлийн дунд сарын шиний нэгний балжин үнэтэй энэ өдөр усан мэгт манай одоо ээжийг өшөө босож байна. Бид бүгдээ одоо хайрлаж хүндэлдэг улаан уулын манд иргэд. За энэ өшөө нь одоо энэ өшөө бол байгаль ихтэйгийн наран нурах зөвлөө одоо сүү цааныхаа дээжийг өргөж байгаа нь одоо зөвхөн улаан сум төдөөгүй Ус аймгийн нийт эмэгтэйчүүд ээжүүдээр ирсэн одоо хөшөө болж байна. За бурхны номонд бол эцэг эхийн насрал хайр ээжийн хайрыг бол 70 мэт хүн огтруу мэт үүжим өсний урсгал шиг тасралтгүй бодог мэт дундэршгүй их байдаг гэдгийг одоо номсоо. Тэгээд одоо энэ өдөр сомын хүрээний намнар одоо Ус аймгийнхаа нийт ээлжүүд одоо ногоон дарих элжийн утгийн хурыг буулгагч одоо санааллаа. Ямарваа нэгэн хөшөө дурсгалыг босгох шүншиглэх нь дээд боловч түүнийгээ цагийн ямагт шүтэн бишэрч буян заяагаа даатгаж амьд байлгах нь чухал юм а. Иймээс улаан гомчууд ээж шүтэнэ цагийн ямагт шүтэн дээдэлж хайрлан хамгаалж байх нь зүйтэй юм а. Дараагийн мэдээллийг танилцуулъя. 2016-аас 2017 оны хичээлийн жил улиран одож буйтай холбоотойгоор боловсролын байгууллагууд энэ онд дэвшүүлсэн зорилтынхоо биелэлтийг үнэлж дүгнэн эцэгчүүдэд тайлгнаж байгаа юм а. Тэгвэл ахлах 4-р сургуулийн жил эцсийн тайлангийн хурал болсон байна. Улаангом сумын ерөнхий боловсролын 4-р сургуулийн 2017 оны жилийн эцсийн тайлангийн хурал боллоо. Сурагчид юу сурч мэдснээ эцэгчүүдэд тайлгансан бол багаангийн менежер, дундангийн менежер, нийгмийн ажилтнаар сургуулийн энэ онд дэвшүүлсэн зорилт, сургууль дээр хэрэгжсэн төсөл хөтөлбөрийн хэрэгжилт, сургуулиас гадуурх хийсэн ажлуудын талаар тайлан мэдээг эцэгчүүдэд танилцууллаа. Энэ жил тус сургуулийн 2017 онд дэвшүүлсэн зорилт 100% биелсэн байна. Учир нь энэ онд тус сургуулийн түүхт 70 жилийн тохиосон толботоогоор төлөвлөсөн ажлууд ихэнх нь ойн өмнө хийгдэж дуусчээ. Мөн ойн үеэр тус сургуульд 60 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн нь сургуулийн хичээл сургалтын үйл ажиллагаа явуулах сургуулийн орчноо сайжруулахад чухал түлхэж зөвлөжээ. Сургууль дээр зохион байгуулсан ажлууд үр дүнтэй хэрэгжиж, сурагч бүр өөрийн авьяас чадвараа нээж чадсан нь хүүхдүүдийн бэлтгэсэн үзүүлбэрүүдээс харагдаж байлаа. Багаангийн сурагчид гэрийн өрөөлийг уран яруугаар уншиж, сонирхуулснаас гадна ертөнцийн 3-ыг өөрсдөө зохиож уншиж байсан юм а. Энэ жилийн тайлангийн үндсэн чиглэл бол манайх 2016-аас 17 оны хичээлийн жилд тавьсан зорилтын хүрээнд бас сургууль дээр зохион байгуулж байгаа ажлуудаа нэгдүгээр тавьж байгаа, хоёрдугаарт нь бас сургуулийн менежер, нийгмийн ажилтнууд бас ажлын үргийнхээ хуваарийн дагуу хийсэн ажлуудаа бас тайлгнаж байгаамаа. За дундангийн сургуулийн менежер маань бас төсөл хөтөлбөрийн хүрээнд хийсэн ажил, бас дундангийн хэмжээнд зохиогдсон ажлууд тайлан тавьж байгаа бол за багаангийн сургуулийн менежер маань систем сургуулийн хэрэглэхэн бас эдийн засаг хөтөлбөртэй холбоотой тайлангаа багаангийн сургуультайгаа хамт ингээд тавьж байна. За нийгмийн ажилтан маань хичээл газар сургууль хэмжээний ажлаар юу хийсэн, бас эсгэгчдийн ямар ажил зохион байгуулсан бэ гэсэн ийм тайлангуудыг тавьж байна. Ер нь яг өнөөдрийн байдлаар 2017 онд хийгдэх төлөвлөсөн ажлууд маань ер нь бараг 100% биелэл байна. Яг тэгэхээр энэ жил манайх ойн жил байсан учраас энэ 2017 оны 8 сарын 16-нд тэмдэглэсэн ойн хүрээнд бас нэлээд ажлууд төлөвлөсөн байсан. Тэр ажлууд маань 100% биелэлтэй байна. За бид нар бас ойн төлөвлөгөө гаргахын урт тал дээр бас багш нараас эсгэгчдээс санал авсан. Бас тэгээд зохион байгуулах ажлын төлөвлөгөө гаргаад ингэж ажилласан байгаа. Тэгээд энэ 2017 оны 8 сарын 16-нд зохион байгуулсан ойн хүрээнд манай сургууль дээр 63 сая 451 мянган төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн.
За сургуулийн орчин бүрдүүлэх талаар эцэгчүүд төгсөгчд ажиллаж байсан багш ажилчид маань маш их хэмжээний хөрөнгө оруулалтыг хийсэн. Сургуулийн захиргаа хамт олонны нэрийн өмнөөс бас иргэд хөдөлмөрчд төгсөгчд ажиллаж байсан хүмүүстээ бас баярлалаа талархсаа энэ ташин илэрхийлмээр байна. Энэ үеийн одоо ихлийн сурсан манай одоо 5-6 хүүхд сурдаг. Эрдэм номд бол ихгээр сурчил байна. Арцсан энэ хүүхдүүдийг харахаар маш их юм сурсан, маш их мэдсэн байна, сурсан байна. Тэгээд цааш нь хөгжөөд харах сургалтад за харцсан мэдлэг буюу сайн дэшсэн байна. Үүшээс зааж багш нартан баярлалаа гэж хэлье. Сургуулийн захиргаа Түмэн нэлцээ бэрдсэн төрөсийг батгсан төгс их жаргалыг төвшин сайн өтөргөж сарын сайныг садан хүлээж өдрийн сайныг өнжингөлөж өнөөдрийн өдрийг үрдэн сайн өтөргөж өндөр тэнцээр өргөгөө барьсан байна. Энэхүү үйл ажиллагаа нь нэгдэл сургуулийнхаа бүтэн жилийн үйл ажиллагааг эцэг эхчүүддээ сурчлахаас гадна энэ хичээлийн жилдээ эцэг эхчүүд хүүхдүүдийнхээ сурч мэдсэн зүйлийг өөрийн нүдээр үзэж үнэлэлт дүгнэлт өгөх боломжтой чухал арга хэмжээ юм а. Энэ үеэр мөн эцэг эхчүүдийнхээ санаа бодлыг сонсож 2018 онд дэвшүүлэх зорилтынхоо талаар эцэг эхчүүдийнхээ санаа оноог сонслоо. 4-р сургуулийн жилийн эцсийн тайлангийн хуралд эцэг эхчүүд өргөнөөр оролцсноос гадна аймгийн боловсрол соёл урлагийн газрын дарга дашны оролцож эцэг эхчүүдэд боловсролын салбарт төрөөс баримталж байгаа бодлогын талаар мэдээлэл өглөө. Одоогоор 2 аймагт шүлхий өвчин гарч 20 цэрийн дэглэм тогтоогод байгаа талаар хүнсгүдэж жохоо хөнгөн үйлдвэрийн яамнаас мэдээллээ. Тодорхойлбол Сэлэн аймгийн Мандалсумд 11-р сарын 18-ны өдөр шүлхий өвчин ноншлогт нь 123 өрхийн 1344 толгой өхөрөвчилж устгал хамруулан 20 цэрийн арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. Мандалсумын хэмжээнд 29526 мал эмтэн эхний болон давтан вакцинжуулалт нь хамруулж дуусчээ. Энэ сарын 5-ны өдрөөс хойш шинээр өвчл гарсан өрх бүртгэдэг байна. Мөн Хинтээ аймгийн Цэнхэр Мандалсумын Хучхан баг энэ сарын 4-ний өдөр шүлхий өвчин Багнуур дүүргийн малчны өвхөрт онцлогчээ. Нийт 69 өвхрийг устгалд хамруулан ариутгал халдваргүйтгэл хийж 20 цэрийн дэглэм хэрэгжүүлж байна. 2017 оны 12 дугаар сарын 2-ны өдрөөс хойш мал өвчлөг байгаа юм а. Надлах дүүрэгт үйл ажиллагаа өгүүлдэг цагаан шунхар компани эдэлбэр газарт иргэн эмийн нүүрсний хүчил уурхаан налан амны цахилгаан хуваарлах самбарт өнгөрсөн баасан гарагт гэмтэл гарчээ. Үүний улмаас 3 иргэн цахилгаангүй агааргүй болсон учраас онцгой байдлын аврагчдыг дуудсан байна. Дуудлагын дагуу онцгой байдлын ерөнхий газрын гарья уул уурхаан аврах ангийн аврах бүлэг ослын голомтонд ажиллаж аврах ажиллагааг шуурхай явуулсан үр дүнд агааргүй болсон 3 иргэнийг эсэмэнд гаргажээ. Тухайн 3 иргэнийг эрүүл мэндийн төвд шилжүүлэн өгсөн байна. Улсын хурлын чуулганы хуралдаанаар Монгол Улсын 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуульд баталсантай холбогдуулан ав гаргах хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийж баталсан. Тус тогтоолын төсөлд төрийн албан хаагчдад нэг удаагийн буцалгүй тусламж болгож 300 сая төгрөг олгохоор тусгасан билээ. Энэ оны улсын төсвийг тодтохдоо нийт төрийн албан хаагчдад нэг удаагийн 300 сая төгрөгийг багш нарт 500 сая төгрөгийн урамшуул олгох саналыг засгийн газар гаргасныг Улсын хурлын дийлэх гишүүд эмтсэн юм. Энэ урамшуулд улсын төсвөөс нийт 55 тэрбум төгрөг зарцуулах бөгөөд сангийн яам нийслэл аймагуудын санхүү төрийн сангийн хэлэлц шилжүүлсэн бөгөөд төрийн байгууллагын албан хаагчдын урамшууллыг энэ сард багтаан болох юм байна. Элэгний ВЦ вирусын илрүүлэх шинжилгээнд 40-с 65 насны даатгуулагчдыг хамруулах ажлыг усан хэмжээнд зохион байгуулж байгаа билээ. Энэхүү шинжилгээний зардлыг эрүүл мэндийн даатгалын сангаас хариуцж байгаа юм. Даатгуулагч нь эрүүл мэндийн даатгалын гэрчлэгээ, иргэний үнэлэх, амбулаторийн үйлчлэгийн картыг бүрдүүлнэ, өргөс цум тосхны эрүүл мэндийн төвүүдэд очиж илрүүлэх шинжилгээнд хамрагдах боломжтой. Тус шинжилгээнд зориулан 1.5 тэрбум төгрөгийг энэ он төсвөлсөн. Одоогоор 460 сая төгрөгийн санхүүжилтийг шилжүүлжээ. Одоогийн байдлаар элэгний С вирусын идэвхжил тодорхойлох шинжилгээг насны хязгааргүйгээр хөгжлүүлэн зохион байгуулж байна. Харин С вирусын идэвхжил тодорхойлох шинжилгээнд эрүүл мэндийн даатгалын сангаас төлөх нэг удаагийн зарлалын төлбөрийн дээд хязгаарыг нэг даатгуулагчид хагас автомат анализатораар 80 мянга, бүрэн автомат анализатораар тоолоход 120 мянган төгрөг байхаар тогтоожээ. Даатгуулагч нь улсын хэмжээнд элэгний С вирусын эмийн жор бичих хэрэгтэй нэр бүхий 201 эмчт үзүүлж шинжилгээний бичиг заавал авах учиртай. Харин өөрийн шинжилгээ өгөх лабораторийг нээлттэй сонгох шалгаруулалтаар шалгарсан нэр бүхий 21 лабораториор сонгох боломжтой.
боломжтой юм. Түүнчлэн даатгуулагч нь элэг бүтэн Монгол цогц хөтөлбөрийн хүрээнд эрүүл мэндийн даатгалын сангийн санхүүжилтээр элэгний С вирусын эсрэг эмийг хайрцаг тутам 210 мянган төгрөгийн хөнгөлтөөнөөр авч цаашид эмчлүүлэх боломж нээлттэй байна. Дэлхийд нэр хүнтэй нээшүр хэвлэлийн газраас эрхлэн гаргадаг нээшүр сэтгүүл нийтлүүлсэн Монгол эрдэмтдийн бүтээл онлайн ертөнцийн анхаардаг татал шуугаа нэгдэж эхэллээ. Өөрөөр хэлбэл дэлхийн үнцэн улан бүрийн шилдэг эрдэмтэн судлаачид өндөр чадвар давсны эцэст бүтээлийг хэвлүүлдэг энэхүү сэтгүүлийн уншигчдын хамгийн өндөр үнэлт буюу сонирхлыг татсан энэ номны бүтээлээр Монгол улсын нэргэн дас цоодлын Нямбаяр докторийн нийтлэл шалгараад байгаа юм байна. Тэрээр одоо Японы улсад нэр хүндтэй РИК-ийн үндэсний хүрээлэн дархлаа судлаачаар ажиллаж хийж буй судалгааныхаа амжилт ололтын талаар энэхүү сэтгүүл нийтлүүлсэн нь олонний анхаарлын төвд орж байна. Түүний амжилтын талаар Монгол улсын шинжлэх ухааны академи, эрүүл мэндийн шинжлэх ухааны үндэсний их сургууль, шинжлэх ухааны технологийн сан, анагаахын хүрээлэнгийн зарим их сурвалжаас давхад энэ онд Монгол эрдэмтдийн 270 гаруй бүтээл гадаадын нэр хүндтэй хэд хэдэн сэтгүүлд өндөр босго даваа хэвлэгдсэн. Түүний дотроос дэлхийн шинжлэх ухааны өнгө төрхийг тодорхойлогч Nature Science зэрэг нэр хүндтэй сэтгүүл манай эрдэмтдийн бүтээлийг үнэлж хэвлэж байгаа нь том амжилт юм а. Ялангуяа Японы улсын РИК үндэсний хүрээлэн дархлаа судлаачаар 7 жил ажиллаж буй Монгол улсын нэргэн Нямбаярын бүтээл олон орны эрдэмтдээс өндөр үнэлэлт авч байгаа. Бүр их бахархалтай хэрэг өөрөөр хэлбэл Монгол эрдэмтэд дэлхийн хэвлэлийн хугацаар дамжуулах шинжлэх ухааны салбарт байр суурь илэрхийлж дэлхийн эрдэмтдээр судалгааны ажлыг хүлээн зөвшөөрөх чадж байгаа нь нэгэн бахархал гэсэн юм а. Дараагийн мэдээлэл танилцуулъя. 10 дахь жилийнхээ хойд зодгож байгаа MBC түмний телевиз шинэ жилийн баярыг тохиолдуулан сум багууд байгууллага хамт олон аж ахуй нэгж хувь иргэнтэй хамтран ажиллах саналыг хүргүүлж байна. Та бүхний шинэ жилийн баярын цэнгүүнээс бэлдэх мэдээлэл, нэвтрүүлэг, мэндчлэгийг мэргэжлийн өндөр түвшинд хийж үйлчилнэ. Шинэ жилийн баяр хаяанд ирээд байна. Шинэ жилийн баяр нь Европын уламжлалт баяр боловч монголчуудын хувьд уламжлал болгон тэмдэглэснээр удаж байна. Энэхүү баярыг тохиолдуулан албан байгуулах, аж ахуй нэгж анги хамт олноороо нэгдэн нийлж өнгөрч байгаа ондоо хийж бүтээснээ дүгнэж эх ондоо хийж бүтээх зүйлээ ярилцсан төлөвлөх зорилгоор баярын арга хэмжээ зохион байгуулж нэгэн үдшийг өнгөрүүлдэг. Тэгвэл MBC телевиз та бүхний тэрхүү дурсамж, баяр баясгалан дүүрэн цаг мөчтэй хамт байж та бүхний шинэ жилийн арга хэмжээнд дээрээс мэдээлэл бэлтгэх, байгууллага хамт олонны мэндчилгээг уламжлах зэрэг үйлчлэгийг тодорхой тарифаар хийж гүйцэтгэж хамтран ажиллах саналыг хүргүүлж байна. Энэ уламжлалт шинэ жилийн үйл ажиллагаа үндсэндээ эхэлсэн явж штэ тийм ээ. Баярын урамсгаа орчихсон одоо юм байна. Энэ бол хэдийгээр одоо Орос, Европын одоо шинэ жил гэсэн манай энэ Монгол оронд одоо 1920-30-аад оноос эхлээд тэмдэглээд ингээд заншсан, дадсан ард түмний хүлээдэг одоо бас нэг тийм сайхан баяр цэнгүүн ийм үйл ажиллагаа. Тэгэхээр энэтэй холбогдуулаад манай телевиз одоо ойрын хугацаанд хийх ажлуудын тухай бид тавчхан дурдъя. Юуны урд бид нэр энэ захиалга авч албан газар, пүүс компаниуд, сумууд, за тэгээд одоо хувь хүмүүс гэж одоо бас их нийлж одоо өөрөөр хэлбэл модныхаа наадмыг тэмдэглэдэг болсон байна. Энэ захиалгуудаар бид нэр ажиллаж байна. Энэ дээр бол одоо бас нэг анхааруулж хэлэхэд бол бид нэр мэндчилгээ хүргээд байгаа хүмүүст яг тэр болж байгаа сүлд модных наадам дээрээс одоо өөрөөр хэлбэл үзээд сууж байгаа үзэгчид таа бүхэнд өөрийнхөө мэндчилгээг за тэгээд аймаг орн энэ нутгийн хэмжээнд явна шүү дээ. Энд ч одоо тэс сумд хөөж сууж байгаа аавда эндээс шинэ жилийн баярын мэндчилгээ дэвшүүлж болно. Их жишээний одоо иймэрхүү үйл ажиллагаанууд явагдаж байгаа. Мөн одоо сумуудаас захиалга манад өгөөд манай утас руу орж ирээд бас энэ Улаангомд ч юм уу Улаанбаатарт ч юм уу хаа сайгүй суугаа энэ үзэгч түмэндээ одоо бас мэдлэгээ дэвшүүлэх юм. Энэ юутай холбоотой юм өргөн дэлгэр байна вэ гэхдээ тэр манай телевиз одоо телевиз чинь дээд шээр дамжаад юнивэшнэр одоо үндсэндээ орон даяар цацгаж байгаа шүү дээ 72 дугаар суугаар. Тэгэхээр энэ бол хаана суусан хаана байгаа хүн бүхэн манай телевизийг одоо үзэх ийм өргөн боломж нэгдсэн байгаа учраас таны мэндийг бид цааш нь дамжуулж хүргэх одоо ийм чиг баримжаа барьж ажиллаж байгаа юм. Манай телевизэд байгууллагууд эхнээсээ саналаа эрүүлээд байгаа бөгөөд та ч гэсэн саналаа эрүүлж хамтран ажиллаж шинэ жилийн дурсамжаа мөнхлөн үлдээх боломжтой. Мөн хөдөө сумдууд бидэнтэй холбогдож хамтран ажиллах боломжтой юм а. Та бүхэндээ шинэ жилийн мэнд хүргье.
Дараагийн мэдээлэлд танилцуулъя. Улаангон политехник коллежис зохион байгуулж байгаа үйлдвэрийн осол мэргэжлээс шалтгааллах өвчнөөс урьдчилан сэргийлэх сэдвт хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ах ухаан сургалт амжилттай үргэлжилж байна. Тус сургалтын дараагийн ээлжинд агентлын дарга нар болон төсвийн менежерүүд оролцсон байна. Эрүүл мэнд нийгмийн даатгалын ерөнхий газраас зарласан үйлдвэрийн осол мэргэжлээс шалтгааллах өвчнөөс урьдчилан сэргийлэх сэдвт хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн сургалт явуулах тендерт Улаангон политехник коллеж шалгарч 11-р сарын 15-наас сургалтаа төлөвлөгөөний дагуу явуулж эхэлсэн байдаг. Энэхүү сургалтанд ажил олгогчид ард иргэдийг хамруулж байгаа бөгөөд эрсдэл бүхий байгууллагуудын хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн мэргэжилт нь ажилчид хамрагдаж байгаа юм а. Тодорхойлбол дулааны 1-2 дугаар станц, шатхуун түгээх станцууд, цахилгаан эрчим хүчний байгууллагууд, томоохон үйлдвэрүүд, нисэх онгоцны буудал, барилгын салбар, нүүрсний уурхай зэрэг байгууллагуудын ажилчид, инженер техникийн албан хаагчид сургалтанд хамрагдсаар байна. Үүнээс гадна 3 сумын уурын зуухны машинистууд энэхүү сургалтанд хамрагджээ. Тэгвэл энэ удаагийн сургалтыг агентлагийн дарга нар төсвийн менежерүүдэд явууллаа. Үндсэн зорилго нь ажил олгогчид тэдний хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ухаан ажилтан мөн ажлагчдад зориулсан ийм сургалтыг хийх ёстой. Жижиг дунд бизнес эрхлэгчид болон хуваарь хөдөлмөр эрхлэгчдэд зориулсан сургалтыг хийх ийм зорилготой юм а. Тэгээд энэ хүрээндээ бид нар аймгийн эрсдэл бүхий томоохон аж ахуй нэгжүүд болох дулаан цахилгааны станцууд, нисэх буудал мөн олон ажлагчдад увс хүнс компани, барилгын салбар, юунаас гадна хардарвтай компани мөн хөдөө орон нутагт сагил, давс, түргэн сумууд гэх мэтчлэн олон аж ахуй нэгж байгууллагууд болон битүү зах дээр жижиг бизнес эрхлэгчдэд зориулсан гарцуулах эрсдэл юунаас үрчлэн сэргийлэх эрсдэл гарсан тохиолдолд авах арга хэмжээний талаарх юм өргөн дэлгэр мэдээлэл бүхий сургалтыг хийж тарах материалуудыг тарааж ажиллалаа. Сургалтанд хамрагдаж байгаа иргэд хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн хууль, зөрчлийн тухай хуулийн хамаарах зүйлзаалт, нийгмийн даатгалын үйлчилгээний талаар мэдлэг мэдээлэлтэй болж байгаа юм а. Осол гэмтэл өвчлөл зэрэг нь хэлж ирдэггүй. Тийм учраас урьдчилан сэргийлэх нь юунаас чухал юм а. Дараагийн мэдээ 2017 оны 5 дугаар сараас эхлэн уламжлал болгон зохион байгуулагдаж байгаа Ахмад багш нартай хүндэтгэл үзүүлэх өдрөлийн арга хэмжээг энэ удаад Улаангон сумын ерөнхий боловсролын 6 дугаар сургууль зохион байгууллаа. Тус үйл ажиллагаанд 70 гаруй боловсролын салбарт ажиллаж байсан Ахмад багш нар болон ажилчид оролцсон байна. Аймгийн Ахмад багш нарын холбоо боловсролын байгууллагуудтай хамтран хэрэгжүүлж байгаа боловсролын салбарт ажиллаж байсан Ахмад багш ажилчидтай хүндэтгэл үзүүлэх өдөрлөг уулзалтын арга хэмжээг анх өнгөрсөн 5 дугаар сард Улаангон политехник коллежис зохион байгуулсан байдаг. Үүний дараа Увс аймгийн ерөнхий боловсролын 2 дугаар цогцлбор сургууль Ахмадуудаа хүлээн авч уулзсан бол Улаангон сумын ерөнхий боловсролын 6 дугаар сургууль Увс аймгийн мэдлэг боловсролтой иргэн бэлтгэх үйлсэд үйл хэрэгэ зориулж явсан цэцэрлэг сургуульд ажиллаж байсан Ахмад багш ажилчдыг хүлээн авч уулзлаа. Энэ үеэр Ахмад багш ажилчдынхаа алтан сургаалыг залуу багш ажилчид сонсох, тэдний ажлын арга барилаас суралцах, зэрэг арга хэмжээ болохоос гадна тухайн сургуулийн зүгээс ахмадуудынхаа дунд 5 төрлийн тэмцээн уралдаан зохион байгуулж нэгэн өдрийг үр дүнтэй өнгөрүүллээ. За өнөөдөр манай сургууль дээр боловсролын салбараас багааныхаа амралтанд гарсан Ахмад багш нарын одоо хүндэтгэлийн хүлээн авалт үйл ажиллагаа болж байгаа маа. Энэ үйл ажиллагааг боловсролын салбараас төдөд гарсан нийт ахмадуудыг боловсролын салбарын сургууль, цэцэрлэгүүд сар болгоно хүндэтгэл үзүүлж хүлээн авч эдэн ахмадуудынхаа дунд чөлөөт тэмцээн уралдаан зохион байгуулах хүндэтгэлийн арга хэмжээг зохион байгуулалт жил орчим болж байна. Ингээд энэ 12 сар бол манай сургууль дээр зохион байгуулахын ээлжнүүд таарсан байгаамаа. Ингээд өнөөдөр ахмадынхаа дунд бидний 5 төрлийн тэмцээн зохион байгууллаа. Дээр нь сурагчдынхаа концерт, тэгээд сургуулаа танилцуулах, ахмадаасаа бас суралцах ийм ажлуудыг явуулж байна. Нийт 72 хүн манай энэ үйл ажиллагаанд ирж оролцож байна. Ингээд энэ маань багш нартай бас үлгэр дуурайл болох залуу багш нар бас ахмадуудыгаа бас хүндэтгэж хүлээж авах. Ер нь бол Ахмад залуу үеийн залуун чулууг сайжруулах ийм арга хэмжээг хүрээнд зохион байгуулж байгаа юм ажил юм аа. Ингээд энд хүрэлцэн ирсэн нийт ахмадуудаа ер нь боловсролын салбараас төд гарсан ахмад ажилчдаа
2018 оны шинэ оны мэндийг өргөн дэвшүүлье. Улаан сумын ерөнхий боловсролын сургуулийн 6 дугаар сургуулийн ахмад багш ажилчид аймгийн төвийн ахмад багш ажилчдыг одоо хүлээн авч хүндэтгэл үзүүлж өөрийнхөө сургуулийн явуулж байгаа сурал хүмүүжлийн ажлаа одоо танилцуулж ийм өдөрлөг явуулж байна. Энэ бол ахмад багш нар залуу багш нарын холбоог өргөжүүлэх 2 дугаарт нь ахмад багшныхаа баялаг ажил арга барилыг одоо өвлөн авч эзэмших ийм зорилт дээр одоо ахмад багш нарын өдөрлөгийг явуулж байгаамаа. Цаашид энэхүү өдрөлөг үйлдэлтийн арга хэмжээ үргэлжлэх бөгөөд сар бүр нэг сургууль юм уу цэцэрлэг зохион байгуулах юм байна. Энэ удаагийн уулзалт хүндэтгэлийн арга хэмжээнд 70 гаруй багш ажилчид оролцлоо. Дараагийн мэдээлэл танилцуулъя. Дэлхийн тэргүүлэгч брендийн цахилгаан бараа гэр ахуйн тавилгыг худалдаалдаг Next Electronics компани Увс аймаг гэдэг салбар 12 дугаар сарын 20-оос 12 дугаар сарын 29-ний өдрийг хүртэл шинэ жилийн суглаат худалдаагаа зарлаж байна. Мөн энэ хугацаанд хаан банкны лизингийн үйлчилгээг газар дээр нь авах боломжтой юм а. Next Electronics-ийн Увс салбар дэлхийн тэргүүлэгч брендийн бүх төрлийн цахилгаан бараа, гар утас, гэр ахуйн тавилгыг хамгийн өргөн сонголт, хямд үн, аль бие усны эрэхтэй баталгаат хугацаатайгаар худалдаа боломжийг олгодог билээ. Тэгвэл Next-ийн Увс салбар ээлжид гинтийн бэлгээ задлаа. Тодруулбал энэ сарын 20-оос 29-ний хооронд шинэ жилийн хямдралтай суглаатай бэлэгтэй худалдаагаа ердөө 10 хоногийн хугацаанд зарлаж байна. Энэ өдрүүдэд Next-ийг зорин ирсэн та бүхэн худалдаа авалтын үнийн дүнгийн 400 мянган төгрөг тутамд нэг суглаа авч Purus 30 маркийн автомашины эзэн болох боломжтойгоос гадна хаан банкны лизингийн үйлчилгээг газар дээр нь бичүүлэн авах боломжтой. За манай Next Electronics Увс салбарын хамт олон маань шинжилгээ урамшуулалт худалдаа зарлаад амжилттай үргэлжилсээр байна. Хэрэглэгчтэй хөөсөлтөөр манай Next Electronics Увс салбарын хамт олон 12 дугаар сарын 20-оос 29-ний хооронд 8 хоногийн хугацаанд хаан банкны лизингийн үйлчилгээг газар дээр нь олгох гэж байна. Энийг тохиолдуулан та бүхэн ямар нэгэн өөрчлөлт төлөхгүйгээр 100% лизингээр шууд газар дээрээс нь бараа бүтээгдэхүүний худалдаа авах боломжтой байна. Үүнээс гадна манай Next Electronics-аас ирж үйлчлүүлснээр та бүхэн худалдаа авалтын 400 мянган төгрөг тутамд нэг ширхэг суглаа авч Purus 30 машины бас эзэн болох боломжтой байна. Та бүхэн манай дэлгүүр дээр ирж үйлчлүүлснээр дэлхийн тэргүүлэгч брендийн бүх төрлийн цахилгаан бараа, гар утас, мөн бүх төрлийн гэр ахуйн тавилгыг хамгийн өргөн сонголт бас хамгийн том бэлэг урамшуулалтаагаар хамгийн хямд үнээр худалдаа авах боломжийг манай хамт олон та бүхэнд олгож байна. Манай шинэ жилийн урамшуулалт худалдаа маань дуусгаад ердөө 10 хоног үлдлээ. Ингээд та бүхэн өргөнөөр ирж үйлчлүүлнэ. За манай компани бол 2016 оноос эхлэн Samsung брендийн гар утсыг хамгийн өргөн сонголттойгоор хамгийн хямд үнэтэй нэг жилийн баталгаат хугацаагаар оруулж ирж худалдаалдаг болсон байгаа. Манай шинэ жилийн урамшуулалт худалдааны үеэр гар утсагтай санаанд оромгүй хамгийн хямд үнээр худалдаа авах боломжтой байна. Жишээ нь 2016 оны 2 SIM карттай J7 гар утсыг 699 мянгаас хямдруулаад ердөө 549 мянган 900 авах боломжтой. Нэмэлт бас онцгой биелэг дагалдж байгаа. Энэ бол Samsung брендийн ухаалаг бүх төрлийн утсыг худалдаж авсан тохиолдолд Warpark буюу ийм гар бууны бас нэмэлт биелэг дагалдж байгаа. Энэ ямар учиртай гэх юм бол энэ бууны тусламжтайгаар Samsung брендийн ухаалаг бүх утсан дээр өөр бүх төрлийн утсан дээр энэ буу ашиглаж одоо хөдөлгөөн тоглох боломжтой ийм 89 мянган төгрөгийн үнэтэй бас ийм биелэг дагалдж байгаа маа. 2017 оноос эхлэн Next Electronics бүр автомат угаалгын машиныг хамгийн өргөн сонголттой бас хамгийн хямд үнээр оруулж ирж худалдаалдаг болсон байгаа. Тэгээд энэ шинэ жилийн урамшууллыг тохиолдуулан манах 6 кг амтай бүр автомат угаалгын машиныг өрдөө 669,900 худалдаа авах боломжтой. Килограммын үнийн дүнтэй ижлэгийн үнийн дүнгээр бүх төрлийн угаалгын машинуудыг худалдаа авах боломжийг манай Next хамт олон энэ 7 хоногийн хугацаанд та бүхэнд олгож байна. За манай урамшуулалт худалдааны үеэр хөрөгчнүүдийг хамгийн өргөн сонголтоогоор худалдан авах боломжтой байгаа. Манайх Retenzo брендийн хөрөгчүүдийг бол маш хамгийн өргөн сонголтоогоор хамгийн хямд үнээр Европ брендийн хөрөгчийг нийлүүлдэг. Энэ жилийн шинэ жилийн урамшуулалт худалдааны үеэр одоо 2 хаалгатай хөрөгчийг Retenzo брендийн 2 хаалгатай хөрөгчийг 800 мянгаас
180 мянган төгрөг хямдруулаад ердөө 619,900 төгрөг болж хямдруулсан байна. Үүнээс гадна та бүхэн энэ хүрэгчийг худалдаж авснаар Эрдэнэ брендийн ус услахч, ус зэвсжүүлэгч гэх юм бүтээгдэхүүнээс аль дуртайгаа сонголт хийн авах боломжтой. Мөн худалдаа авалтын 400 мянган төгрөг тутамд нэг ширхэг суглаа авснаар та бүхэн энэ Прус 30 машины бас азтан болох боломжтой юм аа. Ингээд усчууд та бүхнийг Next Electronics ус салбараар шинжилгээ урамшуулалт хөтөлбөрт худалдааны үеэр та бүхэн өргөнөөр ирж үйлчлүүлэхээ уриалж байна. Шинжлэх бүхнийг Next Electronics-аас Next Electronics томоохон баяр бүрээр үйлчлүүлэгчтэй санаанд оромгүй гэнтийн бэлгийг барьсаар ирсэн. Тэгвэл энэ удаад ч та бүхэнд боломж олгож байна. Та шинэ жилээр тавилгаа солихыг, зурагтаа, хөргөгч, гар утсаа, угаалгын машина, бусад цахилгаан хэрэгслээ солихыг бодож байна уу? Тэгвэл Next-ийг зориороо. Бүх барааг бэлэг дагалдаж байгааг дуулгая. Та 400 мянган төгрөгөөр Прус 30 маркийн автомашинтай болох боломжтой. Шинэлэг бүхнийг Next-ээс таны гэр бүлийн аз жаргалыг Next цогцлоо.